манай онцлогууд бол Eliza буюу Монголоор фермент холбоот цэсрэг биеийн уруул гэдэг уруул дээр суурилсан онцлог. Бид юу хийсэн бэ гэхээр коронавирусын үндсэн дөрвөн ген үүдэг тэрний нэг ген N гэдэг гений тодорхой нэг хэсгийг бүтээрэн биш тодорхой нэг хэсгийг молекул биологи аргаар олжруулж аваад түүнийг уур гэж экспресслэх буюу нийлгэжүүлэх чадвартай бактерис дотор маш хэмжээгээр нийлгэжүүлж авсан. Онцлог гаргах ажлаа бол одоо судалгааны ажлыг бол 3 сарын хугацаанд хийж гүйцэтгэсэн. 8 сарын 1-нд хэд бид нарыг онцлогоо гаргаад авчихсан гэд. Энэ яадаг онцлог гэвэл энэ коронавирусын халдвараар өвдөд итгсэн хүмүүс энэ вирусын эсрэг бие тогтчихгүй өөрөө хэлбэл дархлаатай байна уугүй юу? Дархлаа тогтчихгүй гэдгийг үздэг ийм онцлог. Гаргадаг авсан байгаа онцлог маань бол энэ байх тийм ээ. За энэ яасан бэ гэхээр тэр түрүүний ярьсан гаргаж авсан уургийгаа энэ 96 нүхтэй хавтангийн дооталд нь котин буюу наадуулаад өгчихсэн байна гэсэн. За тэгэхээр хүнээс одоо өвчтөлөө илгэсэн эсвэл үр шинжилгээлэх чавны цусны очроод цусны дэжиг илцгийн дотор хийхэд хэрвээ цусан дотор нь эсрэг бий байгаа бол эсрэг төрөгч эсрэг биеийн харилцан биеийнхээ таньдаг зарчмаар энэ дээр хүрчрээд тухайн эсрэг биеийн суун гэсэн. За хоёрдугаар шатндаа яасан гэвэл бид нар энэ онцлогийнхаа мэдрэг ба өрмөц чанарыг тодорхойлох ажлыг хийсэн. Одоо ингэж яг эрүүл өвчтөнд мэдж байгаа хүмүүс төр хийж наадаг кийтгээ. Яг ажиллаж байгаа үг нь хоёрдугаард нь бас давхар тэр халдвар аваад идэхсэн хүмүүс төр дархлал тогтож байна уу гэдэг давхар шалгах. Тим ажлыг хийсэн хоёрдугаар шатнд. Тэр нь бол одоо тэгээд 9 сараас ахвуулаад сая оны өмнө хүртэл хийлээ. Эндээ бол манай хүн амын дунд харин дархлаа тогтож байна. Манай онцлог бол бас шаардлага хангаж байна. Мэдрэг чанар, өөрмөх чанар сайтай байна гэдэг нь бид нар бол ингээд тодорхойлоод гаргаад ирсэн байж байгаа. Миний шатнд бол бид нар 16 сая төгрөгийн одоо онцлог яг онцлог гаргахдаа бол 16 сая төгрөгийн одоо хөрөнгө авсан. Дараагийн шатнд бид нар бол 180 сая төгрөгийн өөрөө хэлбэл тэр онцлог авах шаардлагах, баталгаажуулах, мөн холбогдох, багш танд хөрөмж авах гэдэг дээр бол 180 сая төгрөгийн сангуулчлтыг манай боловсрол шинжилгээний яамнаас одоо бас гаргаж өгсөн байгаа. Тэрнээсээ бол 110 сая төгрөгийн бол багш санаа төгрөгийн зарсан. Тэгэхээр жишээлхэм бол түрүүн миний ярьсан тэр 96 нүхтэй хатуу аншигч. Энэ бол Байрод компанийн image system, Chemibac image system. Энэ бол бүхэл үр дүнгуудыг яг одоо стандартын дагуу олон улсын сэтгүүлд хэрэглүүлэх чанарын шаардлагын дагуу баримтжуулж байна. Хэрэглээ болгох тал дээр л ажиллах шаардлагатай байна. Манай оюуны өмч бол баталгаажсан байгаа. Оюуны өмчийн баталгааж гарсан байгаа. За тэгээд бид нар ёс зүйн зөвшөөрлийг авсан эрүүл мэндийн яамнаас одоо бол онцлогоор баталгаажуулах гэдэг дээр одоо бид нар ажиллаж байгаа. Энэ онцлогийг Монгол улсад хэрэглэж болно гэсэн зөвшөөрөл авахгүйд дараагийн шатны бичиг баримтыг бүрдүүлээд байж байна.